Монгол Улсын хөтөлбөрийн Баатараа соёлын говьт төлөвтэн зохиолч Чинагийн галсан мэрэгэн ном цомын эзэн боллоо. Энэ сарын 13-аас 15-ны өдрүүдэд Скватрын талбайд болсон 36 дахь удаагийн номын баярын хамгийн хүндтэй шагнал болох мэрэгэн ном цом юм аа. Номын соёлт өртөнц төрийнс байгууллагын санаачилсан номын баярыг энэ жилээс Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөл сүхий ивэлдор зохион байгуулж яхаар болсон. Энэ удаагийн номын баярт дотоодын 503 зохиолч хэвлэн нийтлэгчээс гадна Орос улбаны улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Бүгд Найрамдах Солонгос улс, Польш улсын төлөөлөл оролцсон юм а. Ном бүтээн төрөх хүн төрөлхтний ахис дэвшил гарсантай хүн төрөлхтний хөгжил дэвшил цалшгүй холбогддог. Ийм ч учраас Монгол улсын ерөнхийлөгч бодлого үйл ажиллагааныхаа хөтөлбөрт номын сайн нөхөр хөдөлгөөн өрнүүлэхээр тусгасан. За сая 9-р сарын 13-наас 15-ны өдрүүдэд болсон номын баяр, үндэсний бичиг соёл номын өдрүүд 36 дахь удаагийн номын баярыг Монгол улсын ерөнхийлөгч ивэлдор зохион байгуулсан. Монгол улсын ерөнхийлөгчийн 158-р зарлиг нийтээр тэмдэглэх баяр ёслолын өдрүүдийн тухай хуулинд заасны дагуу жил бүрийн 5-р сар, 9-р сарын 3-р 7 хоногт үндэсний бичиг соёлоо дэдэлж номын баяраа тэмдэглэдэг юм сайхан боломжтой болсон. Энэ номын сайн нөхөр гэж ерөнхийлөгчийн санаачлал бол энэ уншдаг ард түмэн хөгждөг, сэгдэг, сэргдэг, уншдаггүй ард түмэн бол мөхдөг, сөндөг юм ухаан тэмрэгдийн хэлсэн үг айлдураас үг боломжтой. Одоо хамгийн олон Нобелийн шагналтай эрдэмтэн, мэрэгэд алдартай тэр бүмтэн бизнесменүүд төрсөн тэр улс үндэстний хамгийн гол онцлог бол багаасаа ном уншуулж хөшүүлсэндээ өршдөгөө гэдгийг одоо хамгийн энгийн зүйлээс хэлтийм байна гэдгийг эрдэмтэн мэрэгэд нэгэнтэй нотолсон. Ном уншдаг сайн уншигч болох энэ сайхан үйл ажиллагааг тасралтгүй явуулж 17 жил энэ баярыг тэмдэглэсэн юм ер нь үргэлжлээд явна гэдэг чинь өөрөө хүч чадлыг бий болгож идэг. Энэ том хүч чадлыг бий болгосон та бүхэнд дахин баяр хүргэе. Өнөөдөр бас миний хүндэлж явдаг соён гэгэрүүлэгч зохиолч Чинагийн галсан, за миний одоо бас номын сайхан харилцаатай садан дүү базраа хүрэлцэн ирсэн байна. За улсын хурлын дарга гарсан Зандан Шатар дарга бол үнэхээр энэ ажлыг дэмжиж 19 онд бичиг соёл номын өдрүүдгийг хуульчлан оруулж ирж олны одоо хүсэн хүлээдэг ийм сайхан өдрүүдийг бий болгосон өнөөдөр үндэстэн даяар Монгол улс даяар зохион байгуулагдаж байна. Саяхан би Эрдэнэ хотод очиход яг л энэ өдөр номын баяраа тэмдэглээд ингээ байж ирсэн. Ингээд ингэж өрнж байгааг харахад нэгдүгээрт бид уншдаг үндэстэн болж эхэлж байна. Дахиад уншдаг үндэстэн болж эхэлж байна гэж ийм сайхан үйл явдал бол харагдаж байна нүдэнд. Номын баярын үеэр зохиолч хэвлэн нийтлэгчд бүтээлээ нийтэд төлөвлөж үзэгсэлэн уралдаан өдрлөг уншигч зохиолчдын уулзалт шин номын нээлт сэдвчилсэн бүтээлийн танилцуулга зэрэг үндэсний бичиг соёлоо сурталчилсан. Түүнчлэн ном унших итвэх санаачлагыг өрнүүлсэн олон арга хэмжээ соёл урлагийн тоглолтууд болсон юм а. Ерөнхийлөгч бодлого үйл ажиллагааныхаа хөтөлбөрт номын сайн нөхөр хөдөлгөөн өрнүүлэхээр тусгаж Монгол хүнийг номтой нөхөрлөж соён гэгэрүүлэх үйл явцыг нь дэмжих зорилго тавьсан. Энэ хөтөлбөрийг Номын ертөнц клубын хүүхдүүд үндэсний хэмжээнд удирдахаар боллоо.